Сайн бацгаана уу? Хулан Vibes тавтаа морилно. Гээд өнөөдөр жүжигчин Ким Схуян болон жүжигчин Ким Сэрүнтэй холбоотой хамгийн сүүлийн үеийн мэдээлэл болон өнөөдөр 3 сарын 27-ны өдөр жүжигчин Ким Сэрүний ар гэрээс хэвлийн баг хурал хийсэн байгаа. Үүнтэй холбоотой шинэ апдейт мэдээллүүдийг хүргье. За эхлээд жүжигчин Ким Схуянтай холбоотой мэдээллийг хүргэе. Өнгөрсөн удаагийн бичлэгэн дээрээ жүжигчин Ким Схуян нь жүжигчин Ким Сэрүний ар гэр нагаацэгч. За тэгээд Касеён YouTube сувгийг бол өөрийг нь хичгэвтер байдалд оруулсан зургийг нь цацсан дээр гомдол гаргасан байгаа. Үүн дээр нэмээд Касеён YouTube сувгийг өөрийг нь байнгын дарамтлаж байгаа, сүрдүүлж байгаа гэдэг шалтгаанаар дахиад гомдол гаргасан байна. За мөн 3 сарын 30-ны өдөр Тайванд төлөвлөгдөөд байсан Ким Схуян жүжигчний фан митинг бол цуцлагдсан гэдгийг зохион байгуулагч тал албан ёсоор Instagram хуудасаараа дамжуулан мэдгдсэн байгаа. За энэхүү фан митингийг цуцалснаар жүжигчин Ким Схуян нь ойролцоогоор 1 тэрбум 300 сая воны нөхөн төлбөрт орж байгаа. За үүн дээр нэмээд Disney Plus-ийн Knock Off драма бас тодорхойгүй хугацаагаар хойшлогдлоо гэдэг мэдээллийг бол албан ёсоор хийсэн байгаа. За тэгээ фанууд ч гэдэг юм уу бусад нэтээсэн болохоор албан ёсоор хойшлуулах бишээ наадхаа бүр цуцлаач гарсан ч үзэхгүй штэ. За тэгээ бүх нөхөн төлбөрөө Ким Схуянаас аваач гэдэг хандлагыг бол харуулж байна. Жүжигчин Ким Схуяны талаас бол өөр албан мэдээллүүдийг хийгээгүй байгаа. Харин сүүлийн үед жүжигчин Ким Сэрүний хувийн амьдралтай холбоотой маш их мэдээллүүд бол цацагдсан. Тэгэхээр эдгээр мэдээллийг та бүхэндээ нэгтгээд хүргье. Ютубер Ижино баг одоо орой болгон жүжигчин Ким Сэрүнтэй холбоотой мэдээллийг оруулж байна. Ойр дотныхын хүмүүсээс авсан ярилцлага мэдээллүүд болон ингээ voice record-уудыг цацж байна. За үүнтэй холбоотойгоор хамгийн эхлээд болохоор тэр хуурамч ийм үү гэж хэлсэн шалтгаан нь угаасаа цусан төрлийн холбоотой биш хахад анханасаа төрсөн нагац ихчин гэж хэлж гарч ирснээр сүүлд нь дотных нь одоо ээжийнх нь дотны найз нь гэж болчихсон. Энэ үннийг хэлсэний төлөө над руу яагаад ингэж дайраад байгаа юм бэ гэдэг утгатай мэдээллийг бол хийсэн байгаа. За дээрэс нь тэр нөгөө эмнэлэгт жүжигчин Ким Сэрүнийг амиа орлох оролдлогуудыг хийгээд эмнэлэгт хэвтэж авах үед нь төлбөрийг нь гэр бүлээс нь огт өгөөгүй. Тэрийг нь одоо тухайн үеийн агентлагаас нь бол өгчээсэн. Тэгээд тэр нь болохоор жүжигчин Ким Сэрүний өөр болж үлдсэн гэж байгаа. Ойролцоогоор ингээд тухайн үед гарсан зарлууд эмнэлэгт ингээ урт хугацааны эмчилгээ хийлгэсэн зарлууд нь 25 сая орчим вон болж байгаа. За тэгэхээр үнэхээр охиндоо хайртай дотных нь гэр бүлийн хүмүүсээсэн бол яагаад эмнэлгийнх нь тухай мэдэхгүй байгаа юм бэ? Тэр зарлуудын тухай мэдэхгүй байгаа юм бэ? Энэ хэмжээгээрээ ямар ч одоо кэрлэх, халамжлах зүйл байгаагүй юм. Анхаарал огт хандуулдаггүй байсан нь бол мэдэгдэж штэ гэж бас ярьж байгаа. За мөн хурмайсан талаар ногт мэдэхгүй гэсэн энэ чинээрэд өгвөл охиндоо ямар нэгэн анхаарал хандуулдаг зүйл охиныхон талаар юу ч мэдэхгүй байгаа юм биш үү гэдэг одоо мэдээллийг хийсэн. За дээрэс нь гэх юм бол Ким Сэрүн жүжигчин бол угаасаа ээжтэйгээ тийм дотн байгаагүй. Ээж нь хүртэл нөгөө найз залуутайгаа салхат нь нөлөөлсөн гэдэг нэг энэхүү voice record-ыг бол цацсан байгаа. Дээрээс нь жүжигчин Ким Сэрүн ээжтэйгээ ингээд одоо холбоо харилцаагаа таслана гэдгээ дотныхоо найзуудтай ярьсан байна гэж мэдээллийг бол хийсэн. Мөн Ижино ютубер миний цацсан voice record-уудыг голоос нь таслаад өөр утгатай болгосон хуурамч гэсэн байсан. Хэрвээ миний цацсан рекордууд хуурамч гэдэг нь батлагдвал би YouTube суугаа шууд устгая. Хэрвээ үнэн гэдэг нь батлагдвал Касеён YouTube суугаа шууд устгаарай. Үнэн дээр Ким Сэрүний нэр хүндийг сэргээн үнэн мөнийг илчлэн гэж байгаа боловч жинхэнэ нэр хүндийг нь унгааж Ким Сэрүнийг худалж болгож байгаа хувийн амьдралыг нь дэлгүүж байгаа хүмүүс бол ар гэрийнх нь болон Касеён YouTube сувг гэдгийг ойлгох хэрэгтэй гэсэн агуулгатай мэдээллийг цацсан. Ийхүү орой болго Ижино ютубер Ким Сэрүнтэй холбоотой мэдээллийг цацаж байна. За үүний хариу болгоод Касеёноос мөн Ким Сэрүний дотны найз эмэгтэй болон нөхөртөө хийсэн утасны яриа, зарим нотлох баримтуудыг цацсан. За хамгийн эхлээд жүжигчин Ким Сэрүний найз гэсэн нэг эрэгтэй voice цацагдсан да. Нөхрөөсөө болж үнэхээр хэцүү байсан. Нөхөр нь дарамтлаж зоддог байсан. Надад нотлогоо болгож зураг илгээсэн гэсэн залуу гарч ирж байсан. Үнэн дээр тэр сайн найз гэсэн залуу нь өмнөх найз залуу нь байсан байна. Үнийг мөн жүжигчин Ким Сэрүний энэ эмэгтэй найз бол баталсан байгаа. Мөн өмнөх найз залуутайгаа удаан үерхээгүй 7-2 хоног хавцаа болоод Ким Сэрүн хоёулаа найзаараа үлдээгээд салсан байна. Тухайн залуу нь болохоор өмнө 1-2 кинонд туслах дүрийг бүтээж байсан селебрити болох хүсэлтэй байсан юм байна. Тийм болохоор Ким Сэрүнийг агентлагуудад танилцуулаад өг гэх мэтээр гуугаад ерөөсөө салдаггүй байнга холбоо барьдаг байсан байна. Нөхөртэй босныхаа дараа хүртэл чагия гэх мэтээр хосууд хоорондоо дууддаг байсан нэршлэр дуудаад тасралтгүй чат мессежийг бол бичдэг байсан байна. Энэхүү эмэгтэй найзынхаа нь ярилцлага өгсөн шалтгаан болохоор жүжигчин Ким Сэрүн болон түүний ар гэрийн талаар маш их худлаа мэдээлэл цацагдж байна. Ялангуяа ар гэрийг нь шүүмжилж жүжигчин Ким Сэрүнд огт анхаардаггүй байсан гэх худал мэдээллүүдийг хараад төвчж чадахгүйгээр ингээд ярилцлага өгч байна гэсэн байгаа. 같이 살다시피 했었는데요. 로니가 깨어있을 때는 어머니가 계시고 로니가 잠드는 시간에는 이제 어머니가 일을 하러 나가셨어요.
Жүжигчин Ким Сэ-рүний гэрт бол өнгөрсөн жил бараг өдөр болгон очдог байсан. Тэр үед ээж нь байнга байгаад хоол хийж өгч асардаг байсан. Өглөөдөө болохоор жүжигчин Ким Сэ-рүнтэй хамт байж агаад орой унтсан хойгуур нь гараад ажил хийдэг байсан. Тухайн үед бол дуудлагын жолоочийн ажил хийдэг байсан. Маш их анхаарч халамжилдаг. Өдрийн цагаар бол байнга л байж идэг байсан гэдэг мэдээллийг өгсөн байнамаа. За мөн өмнөх найз залуугийнхын талаар нэмээд яагаад ийм мэдээлэл өгснийг бол мэдэхгүй байна. Тухайн үед бол их л ийм зөөлөн болгоомжтой зантай хүн Ким Сэ-рүний талаар тэгж ярьсан гэхээр би бас гайхаад байна. Магадгүй Ким Су-хяны тал эсвэл Lee Jin-woo ютуберээс жоох юм айлган сүрдүүлэг байсан болов гэдэг таамаглал бас төрж ийна гэдэг мэдээллийг өгсөн байнамаа. За эмэгтэй найзынхаа мэдээллийн дараагаар нөхрийнх нь алдан мэдэгдэл болон түүний холбогдох voice record-ууд мөн нөхрийнх нь өгсөн нотлох баримтуудыг бол цацсан байгаа. Нөхөр нь болохоор өөрөө Америкт байдаг. Тэгээд ар гэрээрээ дамжуулаад Касеонд тухайн нотлох баримтуудыг дамжуулсан байлээ. За эхлээд нөхрийнх нь мэдэгдлийг дамжуулъя. Тэрээр мэдэгдэлтэй сайн байна уу? Цалиагаач Ким Сэ-рүний нөхөр байна. Өнөөдрийг хүртэл гүн харамсал гуниг тавтаж байсан. Энэ бүхний талаар дуугарч болох хэсгээ олонтоо бодсон. Цалиагаач болон түүний ар гэрт төвөг удахгүй хэмээн имэж байсан ч хэсэг бүлэг хүмүүсийн зүгээс үнэн мөний гажууд болон тарааж байгааг хараад цалиагаач болон миний нэр хүндэд халдаж байна гэж үзээд аргагүй ихэнд мэдэгдэл гаргаж байна. Бид хоёр 2024 оны 11-р сарын дундуур таньдаг хүнээрээ дамжуулан танилцаад 2025 оны 1 сарын 14-нд гэрлэлтээ батлуулсан. Гэхдээ уулзаад бие биедээ их хүчтэй татагдаад нухацтай бодолгүйгээр хурмаа хийсэн. Холын харилцааны бодит асуудлуудтай ч тулгарч ирсэн. Мөн зан харилцааны хувьд таарахгүй байсан гэж үзээд хоёр тал тохиролцсон гэрлэлтээ хүчингүй болгох үйл явцыг эхлүүлэхээр судалж байсан. Гэр бүл болсон үедээ Ким Сэ-рүнийг зоддог, дарамтлаг байсан гэдгийг нь худлаа. Мөн нотлох баримт байвал 6 шууд дэлгэж болно шалгуулахад бэлэн байна. Мөн хянаж цагддаг байсан сошиалын нууц хаягийг нь мэдээд дарамтлаг байсан гэсэн бид хоёр хосуудын хувьд бие биедээ итгэлцлийг нэмэх үүднээс нууц кодуудаа ил байлгасан. Үүнийг батлах бид хоёрын бичиж байсан амлалтын бичиг байгаа. Шаардлагатай бол дэлгэж болно. Энэхүү амлалтын бичгтээ бие биедээ худлаа ярихгүй, уул мөр гарч ирэхгүй бол өнгөрсөн хосынхон тухай сөхөхгүй, өмнөх хостойгоо найз байж болохгүй, блок хийх, энгийн байдлаарч холбоо барихгүй, юу ч болсон худлаа ярихгүй, би ийм, миний нөхцөл ийм байсан гэх мэт шалтгаан доочихгүй, хэлсэн амандаа заавал хүрнэ, нэгнээ буруутгахгүй, яаж ч уурсан бие биедээ хатуу үг хэлэхгүй гэх мэт агуулга багтсан байна. Мөн үргэлжлүүлээд 2025 оны 1 сард жирэмсэн болсон хүүхдээ ахуулсан гэдэг мэдээлэл бол огт худлаа. Цаг хугацааны хувьд ч байх боломжгүй. Бид хоёр 11-р сарын дундуур дөнгөж танилцаж байсан. Мөн Ким Сэ-рүн хүүхэдтэй болох бодлого байгаад жирэмснээс хамгаалах эм хэрэгэлдэг гэсэн мэдээллийг уцаар ярих явцдаа хэлсэн байгаа. Ярилцлагынхаа төгсгөлд жүжигчин Ким Сэ-рүний нөхөр за би бол энгийн хүн сүүлийн үед эдгээр асуудлаар хүмүүсийн анхаарал болон хэвлэл мэдээллийн анхаарлыг маш их татаж байна. Үнэн зөв мэдээлэл таарч миний талаар болон бусад хүмүүсийн талаар худлаа ярих нь үнэхээр хэцүү байд юм байна. Надад болон гэр бүлийнхэнд маань ч бас хэцүү байд юм байна гэдгийг биеэрээ ойлгож байна. Тийм болохоор өнгөрсөн хугацаанд жүжигчин Ким Сэ-рүн болон түүний ар гэрийнхэнд ямар хэцүү байсан бол гэдгийг би одоо л ойлгож байна. Тийм болохоор одоо эдгээр асуудлууд дуусаасаа гэж хүсэж байна гэж дамжуулсан. За ингээд Lee Jin-woo ютубер болон Kazaayan YouTube сувгаас жүжигчин Ким Сэ-рүнтэй холбоотой маш олон мэдээлэл болон зураг бичлэгүүдийг бол цацлаа. Харин үргэлжлүүлээд өнөөдөр болсон жүжигчин Ким Сэ-рүний ар гэрийг төлөөлөөд хэвлийн баг хурал хийсэн Пүү Жи-согийн ярилцлага болон цацсан мэдээллүүдийг хүргье. Өнөөдөр жүжигчин Ким Сэ-рүний ар гэрээг төлөөлөөд миний бие Пүү Жи-сог хэвлийн баг хурлыг хийж байна. Ар гэрээс нь бие болон сэтгэл зүй маш муу байгаа, босож чадахгүй байгаа учраас оролцох боломжгүй байна. Өнөөдрийн хэвлийн баг хурлын гол зорилго нь сүүлийн үеийн цацагдж байгаа Ким Сэ-рүний хувийн амьдралтай холбоотой хуурамч мэдээллээс болж ар гэрийнх нь хэцүү байдал байна. Маш их дайралтууд, харлуулалтууд хийгдэж байна. Мөн хүмүүсийн хараалыг маш их идэж байна. Энэ худал мэдээлэл болон дайралтыг таслан зогсоохын тулд хэвлийн баг хурал хийж байна. Мөн энэ хэвлийн баг хурал нь жүжигчин Ким Сэ-рүн ямар шалтгаанаас болж амиа хорлсон болохыг шүүх нотлох зорилготой хурал биш шүү гэдгийг дахин сануулж байна. Тэгээд Ким Су-хян болон Ким Сэ-рүний харилцаж байгаа чатыг дэлгэсэн. Өмгөөлөгч нь үргэлжлүүлэн дараах чатанд үнсээ санаж байна. Уулзахаараа жинхнээсээ үнсэж өгөөрэй. Чамайг тэрвэрэд унтвал сайхан амарч чадах юм шиг байна. Зөвшөөрөхөд 1 жил, 3 жил, эсвэл 6 сар юм уу гэх мэт агуулгыг багтаасан байна. За тэрвэрэд унтахаас илүү зүйлийг хүссэн агуулга харагдаж байна. Ингэж чат бичдэг байснаа үерхээгүй гэж хэлэх юм уу гэдгийг Ким Су-хянаас асуумаар байна гэсэн байгаа. Үүний дараагаар төлбөртэй холбоотой нэхэмжлэгийн талаар ярьсан. Өмгөөлөгч нь хэлэхдээ уг нэхэмжлэгийг сүрдүүлийн шинжтэй байна гэсэн нь тухайн үед нэхэмжлэх авсан үед Ким Сэ-рүн сэтгэл зүйд ямар хүнд байсныг илэрхийлэх утгаар хэлсэн. Үүний нотлогоо болгоод тэр үед найзтайгаа бичсэн чатыг харуулсан. За чатны утга нь ямар ч мэдээлэл өгөөгүйгээр 700 сая воны нэхэмжилсэн. Одоо намайг шууд өөх гэж байгаа юм байх та гэсэн утгатай байсан. Үүний хариуд найз нь 70 сая ч биш 700 сая шүү дээ. Үнэхээр үү?
Өмнөх найз залуутайгаа холбоо барина гэсэн хариу ирсэн үү? Ким Сэрүүн. Ирээгүй. Бүр гэрээнд 70-30 гэсэн байхад надаар 100% төлөвлөнө гэсэн байна. Гэрээ хийчгээд намайг ингэж хуураад байгаа юм бах та. Үнэхээр хэцүү байна. Миний анхны хайр бүх дэлхийн минь нурах шиг л боллоо гэсэн байсан. Хариуд нь найз нь 6 жил үерхсэн болохоор хэцүү байгаа байхаа. Нийгэм туршлага болоо гэж бодоод тэр мэдрэмжээ явуулцгаая. Чаднаа Ким Сэрүүн гэсэн хариу өгсөн байна. Ким Сөхянтай яаж ч холбогдох гэж чадахгүй байсан болохоор захиа бичээд хүргэж өгөх гэж байсан байна. Гэхдээ Ким Сөхяны амьдардаг газар нь хамаагүй хүмүүс орж болохгүй харуул хамгаалалт сайтай болохоор харамсалтай дамжуулж чадаагүй юм байна. Захианы агуулга нь болохоор үл ойлголцлоо тайлмаар байна. Би компанийнхаа хинтэй ч холбогдож чадахгүй байна. Шүүхэд өгүүлэхээс айж байна. Гэхдээ зураг оруулсан дуучлаарай. Компаниас холбогдохыг хүссэндээ тэгсэн юм аа. Хохирол учруулсан дуучлаарай. Би голд медалистын хүмүүсээс айж байна. Надад эвгүй байна. Агентлагаас гарснаас хойш хинтэй ч холбогдож чадахгүй байна. Таныг зовоох бодол байхгүй. Сэтгэлээсээ л таныг аз жаргалтай байгаасаа гэж хүсэж байна. Бид хоёрын үерхсэн хугацаа аль хэдийнэ 6 жил болсон байна. Анхны болон сүүлийн хайрч байж магадгүй. Надаас битгий цугтаач таныг тийм өнцгөөс харах нь надад эвгүй байна. Өнгөрсөн хугацаа маань хий хосон санагдаж байна. Хоёулаа илүү дутуу зүйлгүй бие биедээ амжилт өгсөн харилцаатай байж болно үсттэй. Тийм их надад дургүй хурш үзэн ядаж байгаа юм уу? Хэрвээ энэ захиа хүртэл өөрт чинь хүрэхгүй бол бидний харилцаа үрд дуусч байна гэсэн үг. Надад тэгвэл үнэхээр хэцүү байх бах. Цаашдаа таны амьдралд оролцохгүй. Тийм болохоор намайг битгий үзэн ядаарай. Хизээ нэгэн цагт эндээгээ дуулцах өдөр ирэх болтугай. Энэ бол миний дугаар. Захиа уншвал хариу өгөөрэй. Чин сэтгэлээ дамжуулах өөр арга байхгүй болохоор гэрийн чинь хаяг хэвээрэй гэж бодоод таныг энэ захиаг уншаасаа гэж хүсэж байна. Ийм агуулгатай захиаг задлсан байгаа. За тэгээд ямар эцэг гэх хүүхдэд тайван нойр суулна гэд хэцүү бүхнийг нь хараад зүгээр өнгөрөх юм бэ? Худал хуурмаг зүйлийн бай залуус болж байхад хүүхдээ бодож байна гэд чимээгүй байх ёстой юм уу? За тэгээд Хэвлийн баг хурлынхаа төгсгөлд Пүжисаг ээж нь багаас нь менежерийн ажлыг нь хийж байсан. Бүх анхаарал халамжийг тавьдаг байсан хүн нь түүнийг батлах олон ч баримт байгаа. Гэтэл яаж худлаа хэлж байна гэж хадж байна. Үнэхээр ойлгож чадахгүй байна гэдгийг бас мэдгдэлтэй хүргэсэн байгаа. За ингээд сүүлийн үед болсон шинэ мэдээллүүдийг та бүхэндээ дамжууллаа. Таад маань бас өөртөөхөө сэтгэлийг хуваалцаарай. Тэгээд дараагийнхаа шинэ бичлэгээр уулзтлаа. Түр баяртай.